Сайн байна уу? Гайхалтай амьдралаа өөрийн гараар бүтээхээр эрмэлзсэн тэмүүлж, ур чадвараа хөгжүүлэхээр зорж байгаа танд энэ өдрийн мэнд хүргье. Тантай Английн Лондон хотоос Их Британий хамгийн ихэл хүлээсэн бизнес удирдагч Шагналын Эзэн, мөн амьдралын болон бизнесийн дасгалжуулагч Моника Батсуг. Миний бие юм аа. Би бол бизнес эрхлэгч, энтерпренер хүн байгаа. Би тантай онлайнаар уулзж байгаадаа баяртай байна. Таны амьдрал болоод бизнес өндөр амжилттай байгаа гэдэгт би итгэлтэй байна. Ингээ бидний бизнес эрхлэгчдээс олон арван асуултууд ирдэг байгаа. Энэ удаа бас нэгэн асуулт ирсэн байна. Юунаас эхэлж ямар юм хийхээ ойлгохгүй, бас мөнгө олоод гисээр байтал юу ч байхгүй, нөгөө байх байдгаараа ямар ч юм дэ гэж бодохоор цаашгүй яах вэ гэсэн юм асуулт ирсэн байна. Ингээд энэ асуултанд Моника та зөвлөгөө өгнө үү? Тэгэхээр ер нь бол бид нар амьдралын хүсэл тэмүүлэл эрмэлзлийн олж аваагүй байх үед ихэвчлэн одоо мөнгөөр энийг шийдэх гэж юм уу, ямар нэг юм за яагаад мэдэхгүй яах вэ гэдэг олон юм боддог. Ягаад гэвэл бид нар өөрсдийгөө маш ихээр дутуу үнэлгээг өгөхөө жинхэнэ одоо ур чадвар яг юуны төлөө яваад байгаа юм, юуны миний одоо хийж чадах юм яг юу юм бэ гэж олон янзын асуултны дотор өөрийгөө боож хааж одоо тэр дотор төвжирсэн байдалтай, гацаатай байдалтай байсан учраас бид нар ямар ч зориг чиглэлгүй маш олон жилийн гарцдаж өнгөрүүлж хэлдэг. А тэгээд ямар нэг юм хийсэн ч гэсэн өөртөө маш итгэлгүй ингэж явж байгаа олон олон залуучууд, олон олон хүмүүс энэнтэй таардаг. Тийм ч учраас миний анх удаа намаа бичгтээ ер нь анх би дасгалжуулагч гэдэг болохдоо ч гэсэн юм ийм олон залуучууд ер нь тэгээд юм амьдралынхаа талаар ер нь амьдралынхаа бэрхшээлийг шийдхийн төлөө бас яагаад зориулж дийлж хөдлөмөрлөж гарч чаддгүй юм болоо, яагаад ч одоо энэ хүмүүсийг одоо гаргаж одоо энэ байдлаас нь гарах билээ гэдэг талаар би санаа зовж бодсон. Тэгээд анх би бэрхшээл ба боломж намаа бичгтээ яг ийм хүмүүс зориулж маш их хэмжээний одоо яг би ийм боломжууд, ийм юм нүүд хаасаагүй байдгиймаа гэдэг скил санаанд нь бас нэг юм юм одоо өөртөө хэтгэлтэй одоо баялаг сэтгэлгээ бий болохын тулд ялангуяа боломжийг маш ихээр нь олж харж сурахын тулд ингээд анхны намаа би биччихсэн. Гэхдээ бол тэр намыг бичснээс хойш миний мөн та миний үзингээд энэ нам гарч ирсэн. Тэр нам бол яг харахгүй одоо жишээ ялангуяа яг бизнес гэдэг ингээд бодохлоор яг юу хийх юм бэ, хаанаас нь эхэлж чадхаа эхлэхээ мэдэхгүй байгаа залуучуудад маш их одоо төлөвч зөв төлөвч зүгөөсэй гэж бодсон. Миний сэтгэлээс гарсан бүр 48 үе шаттай 48 алхамтай ийм ном гарсан байгаа. Би танд энэ ном шиг энд байж байгаа та. Энэ бол мөнгө ба миний үнцгээд аяггүй зузаан ном явж байгаа. Тэгэхээр би танд одоо энэ номыг олж авч уншаарай гэж зөвлөх нь. Ягаад гэвэл энэ номын дотор яг харахгүй тань шиг одоо тий яг юуны төлөө зориглоод байгаа мөнгө гэж ингэж бодоод байдаг гэтэл мөн тий мөнгөтэй бодооч одоо яагаад байгаа гаа мэдгүй ах юм гэдэг тий ингэж бодож байгаа залуучуудад одоо нэлээх хэрэг болох болов гэж бодож байна. Тэгэхээр энэ дээр ялангуяа энэ номны одоо мөнгө бол мөнгө хариулт биш ээ гэдэг хэсгийг юу гэсэн байгаа. Жишээлбэл 155 дугаар хуудсан дээр алхам 13 дээр хэлсэн байна та. Мөнгө ба бол хариулт биш ээ гэдэг. Тэгэхээр нийгэмд бид нар яадаг вэ гэхээр за мөнгөтэй болж агаад нэг юм хий гэдэг сэтгэлтэй залуучууд мөнгө хүмүүс маш их байдаг. Альва юм бид нар өөрсдөө сэтгэлтэй, өөртөө итгэх нь байхгүй, дандаа мөнгөтэй осныхаа дараа гэдэг хариултыг би олж авахгүй чичээдэг хүмүүс зориулсан. Гүр зориулаад бид нар энэ бол хамгийн ядуу сэтгэлгээ, энээсээ гарахын тулд бид нар яах ёстой юм бэ гэдэг санааг би маш сайн дэлгэрэнгүй энэ хэсгээр оруулж гисэн байгаа. Тэгэхээр би таныг энэ хэсгийг олж авч уншаарай гэж зөвлөх. Ян зэн зин гэсэн асуултаа юу хийгээ мэдгүй, юм ямар ч юм дэ гэж явж байгаа хүмүүс хэвчлэн яадаг вэ гэхээр жинхэнэ өөрөө хариултыг ерөөсөө олж авдаггүй. Ийм асуултууд тахилтны буусан гэсэн хариултаа яг ингээд буулгаад ингээд
цаасан дээр буулгаж ирээд ингэ бичдэггүй. Тийм болохоор би одоо ном гаргахдаа дандаа би дасгалтаа гаргадаг. Дасгалаа ингэ ажиллаад ирсэн хүмүүс бүр гал насаал те. Өө би ийм хайгаадсан, энэ хариултаа олж аваагүй байсан биз дээ. Өө ингэхэд байсан биз дээ ч гэдэг юм уу те. Энэ санаа оноогоо олж аваад илүү өөртөө итгэлтэй одоо яг ийм их юм хийх над тохиромжтой юм байна гэдэг санаа оноогоо олоод авчдаг. Тэг ер нь бол би янз янзын аргаар таныг одоо би ийм чадвартай юм байна, ийм мэддэг юм байна. Би яг юу мэддэг юм бэ гэдэг өөрийнхөө одоо ур чадвараа таньж авах чинь зориулаад нэг хэд хэдэн тасгалууд хийсэн байгаа. Тэгэхээр ер нь одоо дор хаяад би одоо өөрийгөө би ийм юм дуртай, би яг бас ийм дургүй гэдэг юм дээр авчиад айгүй зүгээр ихе. Аа тэгээ тэрийг одоо даарай гэж зөвлөмөр өгөн. Ер нь бол цаашдаа амьдралын зорилгоо юугаар бахархаж амьдрмаар байгаагаа олох нь таны хувьд маш чухал болчиход байгаа байхгүй. Тэгэхээр би таны тэр чиглэлд оруулахын тулд хамгийн эхлээд би юу дуртай, юу дургүй, юу би үгүй ядаад байгаа амьдралаас тийм ээ. Тэрийг үнэхээр олж агаасаа гэж бодож байна. Аа тэгээд тэрнээсээ гадна ер нь бол хаан байгаагаа ер нь бид нар бодтойгоор мэдэх хэрэгтэй. Бид нар ямар нэгэн байдлаар бидний тарих яадаг вэ гэхээр энэ зансаа яг юм хэд болж ийн дөө гэж яа тэгээд яг үндэ бид нар айгүй сэтгэл хангалуун хангалуун бус те амьдралд айгүй одоо юу гэм дутуу гатуу явж байгаа да гутран тийм байдалтай байгаа мөртлөө мөсөө тэргээ хүлийн зөвшөөрөх чинь айдаад ингээ өдрөө хоног төрөгдүүлж ингэж явдаг тэр бол маш буруу. Тэрхүү тул бид нар яах ёстой вэ гэхээр ер нь бол одоо хаан байгаа одоо байгаа нөхцөлдөө ямар ичмэр жигшмэр зүйлсүүд байж байгаагаа олж харах нь зүгээр. Ягаад гэвэл тийм жигшмэр ичмэр ингэж амьдрах гэжтэй би чинь одоо ийм хүн шүү дээ. Ингэж амьдрахын төлөө ийм юм хийх юм төлөө би төрсөн гэж өгч гэдэг юм уу те. Өөрөө өөрийнхөө бас нөгөө одоо байж байгаа амьдралаас зайшгүй өөрчлөх шаардлагатай гэдэг эрэл хэрэгцээг олоод танад харчвал заавал өөрчлөхгүй л бол би ерөөсөө энд байхад бол ер нь бол завхарх юм байна. Одоо хэдэн жилийн дараа гэхэд миний амьдрал ийм муха ирээдүйд өгчжээ шүү гэдгийг харж ичиж одоо тэрнийхад тэрийгэ харж ихшиж эхлэх юм бол та энэ байдлаас гарах магадлал чинь бас нэгэн жоохон хүчиж хүчтэй болж эхэлнэ. А тэр мөчөөс та арай жоохон нэг юм одоо за би энийг өөрчлөхийн тулд би заавал юм их хэрэгтэй юм гэдэг нэг юм тууштай зорилгыг үүлж авч эхэлдэг. А ер нь бол ер нь тэрийг үргэлжлүүлээд би нэг хэлмээр байгаа юм юу гэхээр ер нь их ер нь таны амьдралд онцгүй болж өрнөд байгаа тааламжгүй байгаа нөхцөл байдал бэршээл үүдээ ер нь онилж хар. Би яг юу өөрчлөмөр юм гэвэл жишээлбэл одоо би ийм цалинтай, ийм ажилтай нэг тэгээ хоёрын хооронд болсон болоогүй ингээд хонд тооруулж одоо хэдэн төгрөгийн цалинтай ч гэдэг юм уу тийм ингэж амьдрахаас би жагшиж байна одоо өөрийн гэсэн тийм юм болгонд бухимдаа өдр болгон ингээд маргаантай эсвэл одоо тийм асуудалтай явахасаа би залхаж байна гэдэг юм уу энэ юмнуудаа олж харж таньж авбал тийм би миний амьдрал дахиж хизээш бичиж тохиолдосоо гэж бодож байна гэдэг юм уу энэ одоо тэр бэрхшээлүүдээ бид нар анилж харж таньж авах хэрэгтэй. Тэр бэрхшээлүүдийг өөрчилж одоо үр дүн гартал нь өөрийгөө одоо даачиж эхэлдэг. Зарим хүмүүс үнэхээр одоо би ингэж амьдрах гэж байсан ийм амьдралаар би амьдрахыг хүсэхгүй байна ирээдүйдээ би арай өөр амьдралтай энээс өөр дөнгөө үгтэй миний одоо би сайхан гэр бүлтэй сайхан үр хөвгтэй эсвэл сайхан одоо бахархмаар тэр одоо ажил амьдралыг мэрэгжлийн юм ч юм уу те олж аваад эсвэл бахархмаар бизнестэй би болохыг хүсэж байна гэх юм бол шал өөр юмыг та өөрөөсөө шаардаж ирэх нь тэр хэмжээгээр та өөрийгөө илүү одоо байж байгаагаас илүү дайчилж ирэх нь ягаад гэвэл таны амьдралын стандарт одоогийн байдлаар одоо хит доогор байгаа та тэр доогор байж байгаа байдлаа хэтэрхий дасан зохицоод тэрийг байх хэвээр амьдрал хэрэгцээ юм шиг болоод байгаа байхгүй яг үүндээ бухан гэдэг юм одоо та энэ хорвоо дээр төрж өсөхдөө зөвхөн ийм амьдралаар амьдрах гэж төрж өсөөгүй байхгүй
Тэгэхээр тэрийг өөрчлөхийн тулд ямар нэгэн байдлаар өөрийнхөө одоо тэр шаардлагатай гэсэн тэр өөрчлөлтүүдийг олж таниад тэр дотроос одоо яг ямар үр дүн гаргамаар байгаа нь тэрийгэ таньж эхлэх гэхэл таны ер нь ирээдүй чи арай л өөр чиглэл байх ёстой гэдэг тэр хоёр заагийг та гаргаж ирнэ гэсэн үг. А нэг нь одоо байж байгаа байдал гэж болно, а нөгөөх нь ирээдүйд очих гэж байгаа тэр байдал гэж болно. Тэгээд энэ хоёрын хооронд замыг та өөр зоох ёстой гэдгийг л ойлгох ёстой байхгүй. А тэгээд ер нь одоо миний хэлмээрэд санагддаг юм болохоор мөнгөний төлөө битгий ажиллаа, бэрхшээлээ өөрчлөхийн төлөө бүх амьдралаа зориул гэж би танд зөвлөмөр юм. Ягаад гэвэл ихэнх хүмүүс мөнгө гэж санаа зовоод яг үндэ мөнгөтэй болсон ч утсаар утга байхгүй. Ягаад гэвэл та мөнгөний төлөө амьдрах үгийг мэддэг байхгүй. Тийм учраас таны одоо энэ асуултанд дотор ч гэсэн бүр их харагдаж байна тийм мөнгөтэй болчоод гэж яриадсан. Яг цагаат бол танд мөнгөтэй болох бол очир утга байхгүй. Таныг мөнгөтэй болгосон ч та тун утгагүй энэ мөнгөийг үүсгэсэн. Тэгээд очир утга байхгүй гэж амьдрал гэхийн. Тийм болохоор мөнгөний төлөө амьдрах биш харин бэрхшээлээ өөрчлөхийн төлөө хэрэв мөнгөтэй очих энэ бэрхшээлийг өөрчлөж чадна гэвэл тэгвэл та мөнгөтэй болох арга барилаа суралцж эхлэх байхгүй. Бэрхшээлээ өөрчлөхийн төлөө өөрийгөө даачлаад түгээрээ дамжуулаад мөнгөтэй болж эхэл гэсэн үг тийм. Энэ бол миний зүгээс өөх одоо зөвлөгөө байна. Тэгээд таныг одоо ажил амьдралтай үүнийг хэрэгжүүлэхэд ер нь бол энэ талаар би сэдвийг яриад байвал яриад байна. Болов надад бол хангалттай их хэмжээний нөөц болцоо материал юм байгаа. Ялангуяа хувь хүний байдал, нөхцөл байдал таарал хүн болгонд өөрөөр юм байж байгаа. Би бол зөвхөн энэ байдалд бол маш хөнгөн зүгээр л энэ хүний өгсөн хэдэн өгүүлбэр дотроос одоо багцаа аваад хариулт өгч байна. Ер нь бол миний хийж байгаа одоо маш олон ном одоо ярьж байгаа бүх сэдвүүд одоо ерөөсөө энэ байдлаас яаж гарах вэ гэдэг чиглэл басар олон онлайн уугаар бичлэгүүд байгаа. Тэднийг бас өөрийн болгоо сонсож аваад ингээ үнэхээр өөрийгөө даашлаад өөртөө хөрөнгө оруулахыг хэлмээр нь яагаад гэвэл өөрийгөө үнэлдэггүй хүн хүнд одоо өөртөө хөрөнгө оруулахгүй өөрийгөө үнэлдэггүй хүн тахинд нь юу ч ороод гарсан хамаагүй ямар ч юм дэ иймэр ч юм дэ гэж юм болгоны айсыг хараад яваад байдаг. Тэгэхээр тэрийг задлах арга нь зөвхөн таны дотор нүгдэж байгаа танд байж байгаа юмыг бол та өөрөө мэднэ тэр хариултыг олох хариуцлах нь таны одоо гар дээр таны оюун санаанд байгаа юм шүү гэдгийг бол давхар сануулмаар байна. Тэрний хүчээр би таныг одоо сайн сайхан амьдлаа өөрийн гараа бүтээж сураасай гэж үнхээр чин сэтгэлээс өсөж байна. Баярлалаа. Ингээд энэ асуултыг ирүүлсэн хүнд маань хариулт маань ерөнхийдөө ойлгогдсон байх. Бас эндээс өөрөө олон зүйлүүдийг олж мэдэх байх гэж би найдаж байна. Ер нь бол тэр мөнгө бага миний үнцэн намайг уншаад үзээрэй. Яг тэр алхам 13 тэг юу гэж заасан бэ? Тэрэн дээр ингээд сайн тулаад өөрөө өөрийнхөө хэшээл байгаа асуудлуудыг ингээд тэнтэй хацлуулаад үзэхдээ зэрэг чамд нэг гарт гарч ирнэ гэдэгт бол би итгэлтэй байна. Тэгээд энэ асуултыг явуулаад бас өөрийнхөө бэрхшээлийг шийтгэх гэж оролдож байгаа энэ хүндэд би баяр хүргэмээр байна. Дээж хэрэг бэрхшээл амьдрал байдаг ч гэсэн тэрийг шийдэх гарчд бас байдаг гэдэгтээр тийм учраас өөрийнхөө бэрхшээлүүдээ өөрчлөөд үр дүн гаргаарай. Тэр болтлоо үр дүн гартал нь танаас бол мэдээж хэрэг 30% тийм хичээл зүтгэл цаг зав ийм юм шаарддаг тийм тэрнээ дэвчээртэйгээр тэрний ха төлөө тууштай яваарэ гэж бас давхар хэлмээр байна. Ингээд бидний энэ ярилцлагыг үзсэн танд баярлалаа. Та хэрэв бидний ярилцлага танд таалагдсан бол та үүнийг лайк дараад бусдаа шеэр хийгээрэй. Мөн өөрийнхөө санал болгоо өөрийнхөө туршлагаас бидэнтэй бас хуваалцаарай. manico.com гэсэн вебсайт руу ороод энэ ярилцлаганд ор өөрийнхөө комментийг үлдээгээрэй. Мөн бидний email хэсгийг төлөвлөөд өнгөө зөвлөгөө мэдээллийг авч аваарай гэж хэлмээр байна. Ингээд баярлалаа. Та мөнгийг хүснээрээ зохицуулж чаддаг уу? Эсвэл мөнгөнд байнга санаа зовж мөнгөний боол мэт амьдарч байна уу? Тэгвэл орлого зарлагаа хянаж, санхүүгийн эрх чөлөөнд хүрч, мөнгөнд санаа зовхгүй эрх чөлөөтэй 50 амны хаан
мөнгө ба миний үнцэн тусал. Та яг одоо Monica Batsugtsi.com вэб сайт руу орж цахиалаарай.